Сайн байцгаана үзэгчдээ. Хотойлын зоог нэвтрүүлэг маань Өмнөгов аймгийн Хамбог цомоос өрх гэж байна. Ингээд удахгүй айлд очицгаая. Бид бүхэн нэвтрүүлгийнхаа эхлэлийг маш гоё газараас сүргэж байна. Энэ бол Цүнхээл гэдэг юм гоё хүлгүй цөөрөн байгаа хүлээ. За говь нутгийн байгаль бол үнэхээр маш сайхан юм аа. Ингээд хамтдаа айлд очицгаая. Завзэгчтэй хотелийн зог нэвтрүүлэг маань яг одоо очих айлда ресторанны зог барих га тогооч болоод бас бусад хамтлагийг нэглэжээ. За удахгүй айлда очиод оройн гой маш гой зоогийг барьнаа. За галв гээд ресторан суманд одоо энэ Хамбог суманд маш гой тогтоо тухтай гой орчныг бүрдүүлсэн орж ирээ сухт бүр маш гой мэдрэмж өгч ингээ хоолны хувьд бол маш гой амттай. Тэгээ ийм гой хамт чанартай хоолоор одоо айлаа очиж дайлах гэж байгаа да маш баяртай байна. Ингээд тооч өглөөж ээ. За. Утгандаа ирчихсэн. Ажил амжилтч удаа. Амжилтчлаа. Одоо явхад бэлэн болчихлоо. За. Бүх юм аа бэлтцэн үү? Бэлтцэн. За, айл руу явцгаа. Тэхөө. За. За үзэгчтэй хотелийн зог нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. За ариун жаргалынхаа гэрт ирээд бүхэн хотелийнхаа зоогийг одоо барих гэж байна. Галб рестораны тогооч оюун тэгвч маань амттай гоё хоол хийх гэж байгаа. За ууган жаргалын маань хувьд ямар байна? Бас гэрт нь ингээ ресторан ирээд зориулж хоол хийж өгч штэ. Тэ танаа гэр бүл зориулаад хоол хийж өгч гэж байна. Яаж яах вэ? Хүүш. Оцад би одоо ганцаар хариулт хаах юм байна л та. Гоё вэ нөө? Гоё шүү. Тий. Би стан хаалт хэлсэн юм даа. Стан бол мундаг хаалт хэлсэн юм байна. Тий. За энэ тэгч минь ямар хоол хийж өгвэ? Ариун жаргалын гэр бүл за. Гэргийн ууган жаргалыг дандаа жаргал орсон нэр орсон шүү дээ, тий. Хоёр цаг хүүтэм охинтой 3 хүүтэй гэсэн тий. Тий. Ам бүл тавуулаа юм байна. Ямар ямар хоол хийж өгч जैन? Ойн тэгч энэ зүгээс. Би болохоор нөгөө махан цоглуулга гэдэг хоол өгтий. Аа за. Төрөл бүрийн махаар ингээд тэр хоол бол хэлтгэл. Төрөл бүрийн мах. Хэдэн төрлийн мах баах вэ? 5 төрлийн мах байгаа. Аа за за за. За ингээд хийгээд эхлэх үү? Тэгээд аа. За тэгээд нэгэнд мэрэгжлийн тоогоч гэрт нь ирснийх манай ууган жаргал бол асуух зүйлээ маш сайн асуурах зав. Тэрийг юу яд энийг яд ингээд бас нэг гоё мэдлэгтэй болно шүү дээ, тий. Тэгэхээр ийм урт Тэгээ одоо наадхан дээр чинь одоо үзэгчдээр ийм урт цар тавхтай зоо гарах нь штэ ууган жаргалаа. Зя. За хийгээд эхлэх үү? За тэгье да. За манай нэвтрүүлэг бол үзэгч маань бас нэвтрүүлэг хийхэд мэдж байгаа. Өмнөгов аймгийн Хамбог суманд ирж нэвтрүүлэг хийж байгаа. Энд Улаанбаатараас хэдэн километр? Бас л явж илээ шүү. 700 гаруй юм байна лээ штэ. Тэгвэл бодсон байхгүй за өмнө нь Хамбог сум гэхээр сумын төвийн айл гэхээр одоо Монгол гэрт юм уу те одоо энэ тийм төсөөл байдаг шүү дээ. Тэгвэл чи ирсэн чинь юу вэ? Ямар гоё энэ амьдралцаад юм бэ? Танаа сумынхаа маш гоё тогтой, тухтай, хавчаар байх. Тийм амьдралын нэг ай тух ай гоё. Хавчаараа яа. Гэж бодсон. Хавчаар байхгүй яах юм бэ? За энэ болохоор ямар мах вэ? Энэ одоо гахан хавирга шүү дээ. Гахан хавирга. Аа. Харин яг ингэ харагдчихин тий. За галтагаанаас мэдээж өөр газар хийхээр бас үгүй л байналаа угаасаа. Дутуу юм байгаа л да мэдээл. Сүндэл юм дутуу. За энэ тэгч хэдэн жил тоож хийж байна та? Тий тийм бол тоож хийгээд. Хэдэн жил вэ? Манайх энэ ресторан ч нэгдэд ер нь яг жил болж байна. Одоо баг өнөөдөр би ресторан. Яг нэг жилийнх нь байвал. Аха. Оо. Бэн.
Аа, баярын минь төргий. Тэгж байгаа юм биш нэрэ. Найдлын 11 сарын 1-нд нэгжсэн. Яг 11 сард нэгжсэн нь тий. 11 сарын 1-нд. Оо, за за. Одоо яг нэгжлээ яаж байгаа юм биш. Тайл. Аа, баярын минь төргий. Би харин гай бах сумын төвийн айлууд чи ингээ дөрөв хүмүүс би нэг сайн таньдаг штэ. Та хоёр юу гэсэн би нэгэд харж байгаа юм. Аа, том сум штэ. Аа. Айгу том сум штэ. Тэгээд бүгд тань мэдээ. Ресторанч том юм байлаа. Ерөөсө бүгд юм. За, өнөр бол маш гоё байна. Энд юу юу байна вэ? Соуснууд байна уу? Соуснууд нь байгаа. Хоол нуу махтайгаа олж идэг. Угна чи өнөрлөөд үзэж чи. Зан зан л гоё соус. Энэ. Энэ юу вэ? Шавшар. Энэ ном ногоо юу вэ? Аа, хайдаа зөв шалгаж ин тээ. За, одоо би яах вэ нөгөө? За, банданга хаана байрлуулах вэ? Энд яах вэ? А та эхлээд үчих шараад зүгээр тавиад ээ. Тэгээ яг нөгөө ширээ засаад бэлдэх болохоор гоо зүсээд бэлтчих. Тэх үү? Шараад ингээд юмд аваад ах уу? Тий, шараад одоо зүгээр юмд аваад. Халуун нарнд байлгах шаардлага шүү дээ, тий. За. Эхнээс нь ер нь бол аваад аваад. Танаа галтууч ямар гоё юм бэ? Галтагоныхын тавилгаа өөрөө яг ийм өнгөтэй гэж тайлсан. Тэгс энэ манай суунд бас хийдэж шүү. Өхий бас уу. Танаас өмнөч одоо ер нь байхгүй юм халаага тий. Бас тавилгын бас үйл төр өгдөг гэсэн юм шүү дээ. Ямар гоё юм. Одоо ингэж нэг сумд амьдарч байгаа залуучууч ингэж гоё байр саунд ороход галтагоогоо ингэж хулаан мотор руу загтдаг ч юм уу тий. Кичи одоо сумдаа ингэж галтагоогоо өгчүүл. Өнг мөнг. Яг л Улаанбаатар хотод байгаа юм шиг л байна. Би ч өгнө хөдөө суманд ирсэн байхгүй юу? Тэгсэн чи ерөөсөө бүр гайхаад бүр хам бүгд сумчод ямар их гоё гоё үйл ажиллагаа явуулдаг. Үйлчлэгээ бас их гоё сайтай юм лээ тий. Тийм. Ууд ухаар хүчтэй ойлгомжтойд ер нь айгүй гоё хөгжил. Тийм байна. Ерөөсөө яг тэр тэгж өөр өгөөж өгж байгаа нь хүмүүсийн амьдралд нэлт мэддэгт юм байна тий. Тэг яг ингээд хийх залуучууд ингээ хот руу зорж байгаа шүү дээ ажил амьдрал. Гэтэл яг ингээд нутаг орондоо хүн ер нь гэр бүлийнхэнтэйгээ ойр ингээ амьдрахыг уган зорж байгаа боловчиг нөгөө сум орон нутгийн хөгжлөө шалтгаалаад Улаанбаатар хотыг зорддог шүү дээ. Одоо уган жаргалыг яг гэр хайртай гэр бүлийнхэнтэйгээ аав ээж бүх одоо дотны хүмүүстэйгээ ойрхон ингээ гоё тавтаа тухтай амьдрна гэж чинь гоё юм шүү дээ. Оюут толгойд ямар ажил хийдэг вэ? Гүний ухаа. Яа яа яа. Яг ямар ажил хийх вэ? Гүний ухаа машин тарим ба. Машин байна. Ямар машин бах вэ? Йоо чи. Бүр их том л машин бах. Аа. Аа, гэдэг. Баярма. Мандаа юм аа бахарч шүү. А харин болохоор ямар ажил хийх вэ? Харин яагаад? Манай ажиллагаа хаа нэгэн цагт хийх. Аа, за. Аха. За 3 сайхан үхтээ. Бас нэг ажил хийх. Байшингаа идэл байсан бай. Байшингаа. Оо, за. Танаа ресторан нэгдээд нэгжил. Танаа байшингаа бариад 2 жил. Бочом шүү дээ. Яа. Аян дээрч манд зур шарах шиг болчих. Яа на амар тийч үнэж байх таа та. Бата хат хийж байгаа юм шиг. Гой төрсөн юм шиг харин ингээд. Тэгэн гахаа мах гэдэгчтэй шалзайн. Энд болохоор тахианы мах. Аа. Гахаа тахиа ой харагдаж байна. Мэдээж нөгөө ресторан болохоор тоног хөөрөмж ихтэй. Ерөөсөө бүх юм нөгөө айгүй ажиллахад амар хэлбэр байгаа шүү. Тэ. Энд ч надад хавчар мавчар харагдаж байна. Энэ тийм гараа шууд барай авчдаг юм уу тагаш нар? Тагаш нарын гар морчин бол айгүй хурдан шуурхаа шүү дээ тий. Энийгээ соосоод үү. За энэ нь одоо барай. За. Танай ресторанны тогтчил маш гоё юм аа. Тагаш ресторанд орж ирсэн үү? Энд орж ирсэн үү? Манай нөгөө ресторанны нөгөө яг нэг хаал молч нэг одоо нэг ахлах тагачин заавар гэдэг нэг түүх гарч ирсэн. Тэрэн дараалтыг нэг од тэгээ тоочж идэх байхгүй юу? Оо за. Тэрний л хаад юугаар бид нар явдаг байхгүй юу? Заавраа. Одоо та шавна гэсэн үг үү? Оо. Тэгээ тэр чинь найдлын яг жилийн өмнө бид нар сургалт хийгээд
Хоолнуудаа зааж өгөөд. Янцтай. Халуун байсан чамаа. Түлэгцэн чамаа гэж заяа. Түг түг байгаа гэхгүй. За та хоёр нэг жоохон сандарч байгуулж байгаа зүгээр. Энд төрч. Одоо ингээд юу яаж? Гайвуулж байна. Одоо энэ өхрийн мах гол мах авалгаад. Аха. Тэгэл болох гээд юм да. За. Тэмцээ шал. Энэ хоосууд болохоор юу ачаа шүү дээ. Хоосуудаа тэгэл яг хоолоо болохоор дээр тавиад өгөө. За. Танаач ч одоо үйл ажиллагаа одоо нэр удахгүй шинэ жил боллоо шүү дээ. Тэ. Битүү юу юу одоо цахиал гарч ирэх байна. Тэгэн шүү дээ. Тэгэл хэлэн дагаж ажиллах уу? Танаас гадна Натас гадна одоо шүү 2 3 2 таач байна. Өө зөө 2 таач. Ээжлээ. Та салбилдаг ах уу? Халамжилсан биш үү? Тооч байгаа халамжилё. Дахиад ах уу? Болно. Болох уу? Өнөөдрийн үед бол маш одоо ашигтай тогтоо хийж байна шүү дээ. Дандаа өдөө малчны хотод нэвтрүүлэг маань хүрдэг. Нэржлийн тооч шүү одоо хоол хийж өгөөд. За төмсөө шарах гэж байна уу? Аа. Өнөр нэг юм яг ч төмсөө ууган жаргал чи яаж шардаг вэ? Эхлээд яг төм шарсан төмсийг гэртээ шарсан төмс шарахаар нэг өөр үүдэг байхгүй. Тэгээ рестораны төмс хоёр өөр үү. Тэгэхээр тэр шарах одоо манайх чата зүгээр л юу зүгээр нөгөө нэг бүрэнгийн нөгөө төмс өгдөг шүү дээ. Тэрээр л би чанаад ажид аваад ирсэн шүү дээ. Тэ. Одоо энэ шараад. Нөгөө ер нь шарах үйлээс нь эхлээд чансан байдаг уу? Тэ чанал арай хурдан байх л та. Шарж болгоно гэвэл айгүй удаан шүү дээ. Арай жиг юм болно шүү дээ. Одоо гой байдгийн учрын дэгүүл юу юм бэ шүү дээ? Шууд шарна л да. Чанцсан байж байгаа. Тэгээд гой шарчих нь байна те. Усан тэгээл авах юм байна. Хөөе, хайч баа уу. Ингээл ухраад явчих. За, энэ манай тогооч одоо хинэр хоёр бол бас жоохон юу яж байгаа. Сандарч ойлгоод байна тэрийг бол. Энэ нүхрийн мах уу? Нүхрийн гол мах. Нүхрийн гол мах. Энэ дотор мань хань юм багтахаа. Тэ сангаас насч гэнэ үү? Насцсан. Аа, насцсан. За, бит хоёроо туслуулдаа шүү. Одоо нөгөө юу? Одоо харин нэг ганц юм хийлгий. За, юу хийх вэ? Тэр дотор төмс байгаа. Тэр сетгэн дотор хийгээд шарыг. Сайхан юу атсан бэ зөө? Биш наа төмөр сон дотор ч юм. А энэ дотор. За хоёлын нэрээ бас үзэгчтэйгээ баг нуруугаа харуулж штэ. Энд дотор чи халахаар нь. Гэтэ халахаар нь энэ зү. Гэтэ энэ рүү хий. Энэ дотор энэ шар штэ. За гараа сайхан угаацсан ба. Оо. За. Хав холон болохоор нь л ячих юм штэ те. Одоо ирэх үед ингээд махнууд манд болцсон штэ. Энэ яач юу? Лагч. Апиас. Жон басах юм уу? Болох ч жон басах ч. Энэ болчлаа даа. Нэр танаа байгаа зүтэй те байгаа туслах тоочгүй яаж юм загнах уу олдохгүй хэцүү юм уу хөтөрийг загнаж олно шүү алай тэр хурдан хөдлөөч гэх
Тий. Тас буцлуул. Тэгээд чинь бүр буцлахаар нь хэлэх юм байна дээ. Уган жаргал ямар гол дэвтэртэй. Гэртээ. Сайхан Монгол хол. Ааха. Танай нөхөр нь ямар хол нуртай? Манай энэ яг наагүй хол дэвтэртэй Монгол мах гурил гэдэг. А танах зүгээр ч одоо бохгүй коктейл хийж өгнө шүү дээ. Тэгнь шүү дээ. Танаар юу чи ресторан юм уу? Коктейл дээр смути шиг. Хэдэн төрлийн смути, коктейл, шейк гэдэг юм уу? Олон төрөл гарнаа. Маш олон нөө. Хачаа нөө. За энэ болсон. Бүр буцлахаар нь юм уу тасаа? Тий, одоо буцлахаар нь чана шүү дээ. Бүр ингэ пор пор гэж бараг буцаж байгаа юм шиг. Та нэний мань болох юм байна. Тасман багдсан. Хих үү? Одоо өнгөрсөн үү? Угаасаа юу хийцсэн? Бүгдийг хийцсэн шүү дээ. Аа. Оо бүгдийг хийгээд ингэж байгаа юм уу? Тэгвэл төмс шахах чих тос ордын юм байна тий. Тэгээд бүгд төмсөө ресторанд очиж ийцэн тэр юм байна. Гэр араа нь юм юу хийхгүй гэж чөө. Сакс хийхгүй шүү дээ. Аа тэгэхэр ч юм уу хангалттай тосно хүрч шүү дээ. За, өөрөөр хэлбэл болох нэг нэг тасрагын ичгэр зэн хуйла авах гээд наа юм болчих. Энэ төлөвтгөө, энэ төлөвчих гэж байгаа санагдах юм. Энэ ирцэн. За, уган жаргал тоогоочдоос зочтой зориулаад ямар хаал хийж байгаа вэ? Гоёхоо жимбит хийж байгаа да гэж. Тэнд бас бай, тэнд бас байна. За, одоо юу яач вэ? Эдрэнгээ аваад одоо махаа тавих уу? За тэгье. Одоо ширээгээ засаалт бэлдээх гэсэн үг тийм. Тэгээ болчих юм уу? Тэгэл болцсон. Махнууд нь болцсон. За. За тэгвэл төмсөө шаагаад болох гэдэг нь. Одоо энэ ганц төмсөл байх. Бид нэр тулгуурч. За, компанийхаа тухай ярьжсэн тийм. Та ресторан тухай ярьгээд хэлээ. Юу гэдэлээ? Юу гэсэн? Та их сандаа ихнээс нь. Ресторан. Зүгээр үйл ажиллагаагаа яадаг лээ. Тэрийг л ихнээс нь ярьж шít тийм. Өнөөрэ танай ресторан ингээ интерьер одоо ингээ орчин маш гоё ороо суход гоё тав. Тэр манай захирлч нь өөрөө л тэрийг гаргасан шүү дээ. Одоо өөрөө тэр мэрэгжлийн интерьер хүн өсөд өөрөө тэр сонирхлоо. Өөрөө сонирхолтой яг өөрийнхөө мэдрэмжээр л өөрөө гаргаал тэгэл хүмүүсээр юугаа гаргаал хэлгэсэн шүү дээ. Хоёр жил болсон шүү дээ ер нь засвар масвар нөгөө ковид мууид бүх юм хаагдсан. Бүх юм хаагдсан барилгын метрант ч олдох байлцсан. Тэр үн бодгон бол юм бүр үнэхээр гоё. Болон болгоно нь хан болгоно нь нэг тийм гоё өнгө төрх илэрхийлдэг те маш гоё. Юу ч яг л хотын ресторанд ороод хоол идчихэж байгаа юм шиг. Өглөөний цай. За тэгээд ер нь бол одоо үндсэн зоогуд нь маш гоё юм билэ. Одоо манай ууган жаргалч гэсэн зөндөө орж өвчлүүлсэн байл шүү дээ те. Манайх ч нэг дотор бас кофе шоп гэдэг их гоё толго дотор. Гэхдээ аюулгүй ч бас хідэн кофе шоп ажилладаг гэдэг танаа дөрөв салбар гэсэн үг шүү дээ тийм нисгтэй ингээ тав бит. Оо зай сайт дотроо дөрөв бидэг ихгүй. Тэгээд тэр юм хүн аав мэлтэй ажилж амьдрахад энэ сайхан тав тухыг бүрдүүлж юм гэдэг чинь сум орон нутгийн хүмүүст бол маш гоё таата одоо бас боломж бүрдэж байгаа шүү дээ тийм. Заавал ингээл хот хүрээ бараад байх шаардлагагүйгээр ингээд утаг орондоо төрсөн утагтай ажиллаж хөдөлмөрлж юм гэчих юм хэрэг сайхан шүү дээ. Аав ээж нь молчин уу? Эсвэл яг энэ сумын төв дээр байна уу? Манай аав молчин. Оо за за. Аль зүг? Аль? Хоёр дахь ага. Ааха. Тэгвэл одоо молчин аль юм? Хөн бах нь шүү дээ, тэ? Төмсөйгөө улаач шарах. Улаатар жоохон шарах гэх юм. Танаа хайч одоо яач вэ гэж шууд. Ямар сонир юм бэ? Яалт жоохгүй ингээд танаа сумд ирэхээр байшин барилга дэлгүүр замун одоо ингээд цочд бодлол их мэт ингээд үүслэний газрууд хүмүүс ажиллаж амьдарч байгаа нь орчин үнэхээр гоё байхгүй бүр их мэдэгдэж байгаа байхгүй нэг бол одоо танаа сумд ирсэн хүн болгоо бас хилж л байгаа танаа одоо байшингийн хөдөлгөөр бас их гоё гаднаас дотор нь орж ихэд бас доторх одоо хуваарлалт өрөөний хуваарлалт нь маш гоё ихсэн юм шүү дээ. Танаа хүн ч өөрөө байшингаа өрсөн үү? Бас энэ талаараа нэг дэлгэрэнгүй ярьж болох уу? Уна. Би барьсан юм аа. Би барьсан яа, энэ зэрэг сүнслэг нь өөрөө гаргасан. Оо, өөрөө юу?
Хөөх юм нөгөө байх. Нөгөө барьлагч шээх захгүй. За. Тэгээд холбогдоод яг газар дээр ингээд өөрсдөө ийм ийм загвартай байрлах гэсэн юм аа. Яг аман зураг яа. Аа. Тэгээд цэцэмээ оч сонголт монгол хүн өөрөө хийж барьлагчсан аяатай. Ямар гоё юм бэ. Энэ бас зүгээр юм л байна. Тийм шүү. Тэгээ би энэ удаа болохоор үзэж штэ мэдээж хоолны нэвтрүүлэг гэхдээ ингэж гоё амьдарч байгаа бас тэр үйл явц нь би харуулмаар байна. Ер нь ингээд энэ өрөө нь одоо унтлахын өрөө чинь хоёлоо бас жоохон танилцуулж болно те. Болно үсттэй. Би бас нэг гоё гайхуулмаар байна. Энэ залуучууд чинь ингэж гоё хөдлөмрлөөд гоё амьдарч болж шүү гэдгийг хараад би өөр ингээ өөр ирэхгүй бас энийг үзэгчтэй бас харуулмаар байгаа байхгүй юу? За зөвшөөрсөн шүү. Гоё хэрэг би бодохгүй. Айгуу та. Тэгэл ингээл илс ингээ шуурал тэ айгуу халуун гэж төсөөлж байсан байхгүй юу? Тэгээ бүр нааша ирэх чинь гэдэг их догдолсон гоё. Одоо бас гоё юм үзэж харах нь гээд тэрсэн чинь бүр төсөөлснөөс бүр гоё. Тэг өмнө гоё явах чинь ер нь олон хүмүүс тэгж хэлсэн л дээ. Гоё энергитэй. Маш гоё энергитэй газар штэ гэж хэлсэн. Тэр нь бол бүр яг юм билэ. Ууса Монгол их орны маань альч газар очих уусаа маш сайхан шүү дээ тий. За төмс яаж ийн үү? Таны хүссэн өнгөнд гарч ийн үү? За болгочий дөө. За за. Энийг харин аваад юугаар очих үлээ. Тэ оон жаал оюун тавьч хоёр ярил ярихаар байгааз. Энэ хоёр айгүй их амьдрал дээр айгүй их ярддаг хоёр. Билендер гинэ. Билендер танаас юу ч авчирыг эвдтэй. Тэрийг аваад дэр юм дөө. Миксер, миксер. Бага гинэ. Одоо ингичил да тэгвэл жимбигээ давхар гаргаад тоогоч маань идэг тэхүү. Тэнгүүт гэлс шивчдэх үү. Аа. Дэмий. Харин тэх гээд юм бай. Тий. За манаа нөө ууган жаргалын доош очилт ирсэн байгаа үзэгчтэй. Тэгээ нөө жимбигээ бас олоолаа хүртэж олоолаа идвэл гоё штэ. Хойлоо ч барахгүй штэ угаасаа. Тэгээ нөө олон өнгөртэй гэхдээ эндлийн өрөөндөө очилт ирсэн байгаа. Тэгээ манаа уугнаа. Зочилттай бас тусдаа тавглаж явах шиг юм те. Энэ бүр ямар гоё харагдчих штэ. Хоёр талд хоёр юм яаж. За над юм дээр юу ингэж чигжиж хийх юм уу? Үнэх юм уу? Тэг сайхан дараа л хийх гэж. Итнэ нөгөө энэ арай юунд маань арай томдод ээ айлын аяг хэлбэр ахын нилэнч юу вэ шүү дээ ах маань амар чивж ирсэн ба шүү дээ зүү зүү би чи хийж байгаа хэл хараад байсан шүү яг өөрөө чи Яна яасан бэ? Шт хүмүүсийн хийж байгааг л яагаад тасаа юм тавлаа. Арим мэрийн тусалдаг юм уу? Багшаа. Манай нөгөө өөрийн маань хий биш ээ. Наад итнэхээс аяраа нис. Цэлгэр утч юм уу? Нэг тийм юм. Тийм байх тий. Болох та. За. Үнэл юм ч удаа чадахгүй л байгаа юм шттэ. Үнээрээ сайх. Оо. Яа энэ аяганда жиж багаар хийгээд. Та яг хэвийн аягыг мартсан юм уу те? Харин тий. Гүн чинь айл ирэхэд хамаг юм аа март. Тэгнэ тэгнэ. Мартчих байх уу? Зангаа өгөө. Оо ингэж гарч ирж шít. Чимби. А оо тийм тэр будаа бас гараж тавьсан юм уу те? Сайн хинээр тавьсан. Тэгэл хоёрын будаа нэг сонирхол юм хоёр талтай. За за минийх ингээд нэг тийм зүрхч юм шиг те. Нэг өрөөрөө оруулж аваад идэлчих юм уу? Хөө янзы. Энэ ингээд метр үү? Яг ингээд модон цар хэмжээнд метр. Метр аа. Яг метр үү те? Тэр бариулын хасагтад метр. Аа. Хүшиний ямар сонь юм бэ? Ногоон соус би л анх удаа харж байна. Би тэгэхэд нөгөө нэг соус халаач. Жимснийхэн шүү дээ.
На чи ямар гоё юм бэ? Ямар гоё гоё. Но бэрэн чимшгтэй. Энэ юу вэ? Энэ чин алимар хийсэн. Тэгнэ. Алимар хийсэн юм аа. Алимар хийсэн зовсоороо идчихсэн. Алим амтгаж чинь. Хараа ямар сони. Тэгээ мохош штэ. Тэ бүр ийм часыйсан амттай. За эндээс ч яа нэр нь бол баг аяглаад харагдчихвэр юм байна. Айгуу гоё юм байна. Амтда. Энийг юунд хэрглэж байгаа вэ? Одоо энэ махтайгаа гаргаж ирсэн. Оо, ийм чихрэлэг нэг ингэдэ махаа харин тохирох юм байна те. Гоё юм байна. Ширээгээ засаад ариун жаргал, ууган жаргалынхаа хөрхөн хүүхдүүдэд гоё зоого барья те. Амтлуулаа. Ууган жаргал маань ч гэсэн гоё. Хаалаа. Амтрах эпик те. За ингэ ширээ залтан дээр болзий. За тэгээд ууган жаргал маань гоё гэрээ танилцуулна товчхан те. Орч ихэд энэ үүдний хэсэг над маш их гоё таалагдсан. Ер нь ингэдэ ч үгүй гоё том шкафтай бүх юм ажилтдаг гэдэг энэ аюу гоё. Бас өөрө өдрөөр гарсан. Тэгсэн. Тэ энэ нөгөө маань сумын залууд гоё өнгийн тэгэл бүх юм нэг обонтойгоо тааруулаад тэгээ гоё. Гэзэн гараа хэлчихсэн. Ингээд үүдний хэсэг үүдний хэсэг. Дайшиг. Тэшаал. Энэ манай 0 евро байгаа. Оо ямар гоё юм бэ. Дүүштэй. Дүүштэйгээ. Тоо тоглоом биш бүгч шийдлээд өгцөн. Тэнцтэй. Тоглоом машин. Суултуу. За тэгэл ерөөсө хэрэглэхдээ бүх юм байна шүү дээ. За зөв ерөөсө л хотод амьдарч байгаа юм шиг лээ. Тий, ер нь яг орон цагт амьдарч байгаа шиг суц дээ. За энэ ингээд 0 болгоо. Баалтуу барьсан. Ариун цэг өрөө тий. За энэ юм өрөө гэх юм. Тий, манай хоёр хүүгөө өрөө байгаа. Оо, энэ зөв хүүхэн юм би. Орчих уу? Гэрлэн. Аа, гэрлэн. Ингээд авчихсан. А, тогны настант тий. Аа, ямар гоё тогчлттэй юм бэ. За, үнэ бол дуул салт хоёрын өрөө байна. Гоё шкафтай, ортой, нотбук. Эсэн гоё өрөө. За, энэ. За, энэ манай охины өрөө байгаа. Ямар олон өрөөтэй юм бэ? Бүтгүрчлөө. Энэ Оо охиныхын нүрэе юу? Охин атастай. Охинтой нүрсэн тийм. Тийм 12 таа. 12 таа. Оо. Охины өрөө гэвэл ягаах юм тий. Гэл номын тавиур. Гоё юм аа. Өрөөний зохион байгуулалт гоё хийсэн юм тий. Хүн болгон тустай өөрийн гэсэн өрөөтэй орон зайтай ах чиг чухал штт тий хүүхдүүд. Тийм аа миний өрөө байгаа. Зэрэглаач маань сая унлаа. Анзаараад байхад ууган жаргал тийм интерьер өнгө сонголт Монголд аягүй гоё ханддаг юм байна. Сонголт үү? А энэ зургууд ингээд байрлуулах юм байна те. Номыг уншдаг юм байна. За тэгээд гоё тод өнгөнд бас дуртай юм байна те. Минимал сэтгэл үү тэр цаг үе сүүлийн үед залууч хүмүүсийн минимал заавар их сонирхоод байгаа ш те. Тэгээд бас өнгө дагуу юм уу арай цэлгэр бас гоё ах юм ло. Маш гоё байна. Ер нь ингээд суманда ингэж амьдрна гэдэг бол үнэхээр гоё. Ингэж амьдрж байхад бол хизээч хот бот зорихгүй юм байна те. Зүгээр эндээ ингээл. За ингээд дундлахын өрөө. За ингээд зочны хэсэг. Зочны өрөө. Саваа. Бас ингээд артал мартал гоё. Сонгосон. Манай хоёрын нэр байгаа үст те. Аа, хоёр хүүгийнхаа нэрийг хараа. Тий, гараа алгана. Бүр гарын алхах тань бүр ингэж. Тий, гарын алхах тань. Жилтэй нэ, тий. Тий, жилтэй. Ямар гоё юм бэ. За, маш гоё, тогтоо тогтоо амьдрдаг юм байна. Маш гоё байна. Маш гоё байна. Мундаг гэж шуу гомжирлаа. Гоё. Хойло бүр айгүй харцсан шүү дээ. За, өөртөө танилцуулаарай гоё. За. Би бол танилцсан байгаа гэрэлтэй. Өөрийгөө танилцуулаарай. Намайг гэрэлт гэдэг. Тэгээд одоо 16 настай. Одоо яг кофе бариста одоо нөгөө яг кофе шоп одоо ажиллах хэмжээний яг тийм сургалтаар сураад бол одоо нэг 2-3 жил болж байна. Оо за за. Яг намайг манай ээж өөрөө кофенд аягүй дуртай. Тэгээд кофений сургалтанд аягүй хамруулдаг ус. Тэгээд яг компанийнхаа менежер дээр дагалтаад кофе дээр сурч байсан. Тэгээд одоо л тэтээ одоо яг зүгээр хоош ресторанд очиж зүгээр нөө туслах маягаар хаана хэрэгцээ хүний юм. Ерөөсө дадлагжиж тий. Тий.
тэгж байна. Аль газар одоо миний хэрэгцээ гарна тийм бэлэн байх нь шүү дээ, тэ. За өнөөдөр хийх коктейл маань болохоор ямар ямар коктейлүүд хийж байгаа вэ гоё? Нэрийг нэлээд гоё танилцуулахгүй юу манай? Өнөөдөр одоо миний хийх гэж байгаа коктейл бол яг коло вискигээр хийсэн. Гэтэ одоохондоо энийг нөгөө манайх яг юун дээр гаргааг байгаа. Аа, бүр тусгааж байна, тэ. Тэ энийг зүгээр одо нэржлийн нөгөөгөө бас менюнд оруулаад байгаа зүгээр энд хийж одоо үзүүлж байгаа гэх юм. Манай нэвтрүүлэг бүр анх удаа хийж байгаа юм шүү дээ. Аа за. Танад хэдэн төрлийн коктейл гаргадаг вэ магистраа? Яа, ер нь бол яг анх нөгөө нэг менюнд оруулахдаа нэг 6 коктейл гаргаж байсан. Аа. Тэгээд тэрнээс нөгөө нэг хүн солигдоод ингэж яваад тэгж амар их коктейл гаргах болсон. Гэтэ коктейл нэг заа нэг тиймэрхүү коктейл авъя гэх юм бол үйлчлэгчийн санаал хүсэлтэнд нь амтыг нь зохицуулаад хэлээд тийм санаа гоё юм бий. За бадмаас өдөртэй гав мэдлээрээ. Тэнд нэг нэг бадрын сайн мэдээ. Тэгээ одоо хэн юм бэ? Аа, эхний командараа одоо мэдчихлээ чи. Аа, би өөрөө ер нь шейк смутиг юм коктейлний төрлийг аюу санагтай. Аа, тэгээд YouTube-ийн бичлэг мэдээг нэг юм төршиж хийж болох. Тэгээд ингээд нэтрайтууд маань бүгд байдаг. Аа, би ресторан дээр одоо бид юм үүтэй бидний үүтэй бидний бүгд амтлахаа хийдик. Аа, зөв. Бид амтлахаа маань гоё юм. Бид нэр тэрийн гаргая гэж. Ямар гоё. Юу нээр нэмээд явчихсан юм байна. За тийм хамбог сумынхан бол одоо суманда коктейл угаад шүү дээ. Тэр юм шиг гоё сумын. Яа. Та энэ маань сохтив. Би сэтрэлэг юм яах юм байна те. Мэдээж холж л байгаа хэрэг. Цойвын сэксэрнэ гэдэг шиг л. Тэрийг бас хайж үзээ орой бодмоо. За, энэ болохоор нөгөө мөс аа тухайн орцоодаа ингээ холиод аа сарын нэг тамхиг одоо бий болох болно. Мэдээж хүчтэй сэксэрх юм шиг ивэн олж юм. Яг ингээд энэ чинь бас сайн ахгүй бол ингээ бараг асгарахаар юм шүү дээ. Хоёр аяа. Тийм ингээд тахаж ороод. За, гэрэлт юу ийж байна аа? Лимон зүссэн ямар ч байсан. Тийм. Ер нь бол 3 өөр төрлийн их гарна гэж ойлголоо. Тий, одоо л яг 3 гарна. Аа. Хүүхэд ууж болохгүй тий? Болохгүй. Аа. Хойлоо авах нэ. Тогоочтойгоо гурлаа авах юм байна. Дан гэж толгой. Ба ямар гоё юм бэ? Хам бүг суманд ирж коктейл авах гэж. Аа, хотод ерөөс ууж амжихгүй юу? Сонин л юм байна. Их л сони юм ба шүү. 700 гаруй км явж явж томд ирээд галап рестораны коктейлийг ингээд уудаг юм байжээ хотоодын хазаан хүмүүсээр. За ингээд бор тэгээд цинхэр нөгөө коктейл нь ямар өнгөтэй гарах вэ? Тэрийг нэнт яг найруулдаг болохоо би сайн мэдэхгүй. Аа за. Би зүгээр энд яг бадмаач хэлэх нь шүү дээ. Та хэр сандарч ийн үү? Нэг гадаа. Аа. Нэг амар сандарч. Хөөс сурцсан юм шиг. Аа. Болохоор ингэ л хийчихэж байгаа шүү дээ. Аа. Одоо болохоор дарстай. Аа, тэгээд нөгөө жоохон чихэрлэг гэсэн юм. Чихэрлэг гэдэг нь шүү дээ. Аа. Чихэрлэг коктейл гэсэн хүмүүс идэг. Жоохон тийм эсэглүүн дуртай хүмүүс идэг. Аа. Тэгээд ингэ. Ингээд төрлүүд нь гарчиж байна аа. Өө бүр ямар хурдан юм бэ? Шуурхай юм шүү дээ. Гэлцээч. Энэ эрдэн чихэр яах гэж байгаа лээ. Эрдэн чихэр одоо энэ коктейлэн дээр олж байгаа байхгүй. Гай юу нөө? А тийм энэ коктейл хэд ерөнхийдөө ингээ ахад нэг талаад байгаа юм шиг байна. Тийм байх. Тийм. За, хоёул чи 70 хэрэгээр л алхаад байгаа юм байна та. За, энэ юу ич вэ? Ямар гоё юм бэ? Тэн нь бол банантай пүрэ. Одоо бананыг одоо төрүүлсэн жуус гэж ярина. Хөө энэ яг ингээ 70 харагдаж байна шүү дээ. 70 тэнгис. Гоё. Гай энэ тий. За за за. Оюун тэ тоогоч хэвтэйгаа уган жагтай гурлаж жаргах нэ. Гой амт мэдрээд. Ингээд доктор нь юу хөвд загас яваад шүү дээ тий. Халим юм уу? Халим. Иргэд харахад юм 50 мэдрэмж ил төрөн тийм байна. Далаж аяг үү. Үгүй дахиад нэг коктейл нэмэх юм уу? Одоо энэ гаргана. Аюу санд цус. Тэгэхээр бол нэг нь төгтөө. За тэндээс бол одоо эрстраны оюун тавьгч маань тэндээс суулцаа. Заавшлах өгөө сууж гин. Ерөнхийдөө одоо заавшлах өгж гин. Тамар чи хэдэн төрлийн коктейл гаргадаг гэсэн юм бэ?
зурга байж байгаа бол одоо яг одоо нэг тим хамттай гэх юм бол зүгээр хамтанд нийцүүлээд өгчтэй. Аа. За энэ нууц жор хийдэж юм гэхгүй цаашаа хараад нэг юм хийгээл энэ ерөөс хэч харуулж болохгүй тий нууц жор өгдөж юм да. Одоо балмыг алийг ерөн сонгоё гэж бодож байна. Алийг нь ууя гэж бодож байна. Чи. Оо тий. Оон дээр та чи алийг нь ууя гэж бодож байна. Үнийг нь. Лайтинг. Би энэ далаа тэнгис рүү нь ер нь сонирхол татагдчих байна. Нэг хураач тий. Чи болсон бай. За танаа гал тухай шин зүгээр энэ хавэр дүүр нь л эстраны сонсоолог боллоо шүү дээ. За хамгийн зөөлөн хөтөлөө. Хамгийн зөөлөн хөтөлөө. Энэ зөөлөн хин явах уу? Хоёр мөлөгч усан дээр юм байна. Хоёлоо ер нь тэндээс шууд гараа өргөч. Хоёлоо жоохон тийм тий бас нэг тийм нэг час ийсэн. Дахиад лимон зүсгэе. Зя болцно уу? Болц. Тэрэн дараа. За үзэг штэ. Зог бэлэн болсон. Бас ийм гоё амттай коктейл бэлэн болсон байгаа. За тавлаа. Гоё. За манай хоёр ихрээд ямар гоё юм бэ? Ийм гоё зог илцэн, коктейл бэлдсэн. Галан ресторанынхаа хамт болно. Баярлаа. Ямар гоё. За шууд амтлага эхлэх үү? За минийх чинь тийм далайн. Ямар гоё юм бэ? Зоогно. Тэ гоё юм. Гоё юу? Юу халууцж байгаа гэж хэлэх үү? Айгуу гоё юу? Тэгэж өөр нь хийсэн коктейл маа. Одоо шейк смуутийн хүүхдүүд нь болон гэрийн эзэн хөтлөгч хэгч нарт маань маш их таалагдсан сэтгэл ханамж сайтай байсан. Тэр нь айгуу их надад бас өөрт тааламжтай санагдсан. Яагаад гэвэл энэ чинь манай гал бэрстраны нэр нүүр явж байгаа болохоор надад айгуу таатай байсан. За. Сайхан олцгоорой. Хоолно. Хоолно таалагдж байна уу? Гоё юу? Таалагдж байна. Эдгээр бүр их таалагдах байха. За, хоол эцгээ. Маш гоё зог. Хисэн. Цай. Оюун төгөгчтэй маш баярлаа. Маш баярлаа. Одоо эдээ. За, сайхан хоол эдээ. Уна. Хоол эдээрээ. За, уран жаргал таалагдж байгаа үстэй. Гэртэн гинт ирээд. Юу юу болгоо те. Гал тогоогийн эзэг нээд. За. За хол аваад идээрэй. Наха. За их чинь ингээд жүс бас ингээд тавьчих заяа. Алийн чууж болох юм биш. За. Оюун төгч бас хамт идэн штэ. Таны идэхээр бид нар шим бас дагаж идэн. За. Надаас нөгөө хам. Цаашаа ч одчих штэ. Юу ийцэн цайруу? За. За, хоёр дүүд маань гоё байгаа зүтэй тий. За, таалагдж байна уу? Дуртай гоё махнууд нь байна тий. Олон төрлийн махны цуглуулга, шарсан төмөс. За, тэгээ гоё соус. Энэ соус маш гоё. Та энэ соуснаас амсч үзтээ. Хараа. Ер нь бол та хоёр манай хүндтэй зүчин шттээ. Ойлгосон уу? За, энэ хараа энэ соус руу. Ганц юмр харж байгаа ганц тахиар уу? Тий. За. За, ногоон өнгөтэй хараа. Ямт нь ямар юм? Ямар юм? Ногоон аар сэний амттай наа. Эсэглэн байгаа зүтэй тий. За, бүгд нэг хамтдаа идэцгээе. Би ингээд заавал хуржиж бол ингээд зочид маа өгдөг байхгүй. Сяа, дахиа. Шарын яг зүгээр л амттай. Юу нэ? Шарын зүгээр л амттай юм байна. Хай байна уу? Энэ ресторан танаа суманд байдаг шүү дээ. Та хоёр орж ирсэн үү? Орж ирсэн дээ. Тийм үү? Ямар хаалт энэ жисэн юм? Яг соёлын төвийн дуу дээр яг ясыг баяр зоог дээр өнгөрүүлээд. Тэгвэр. Нэг. Нэг үүсвэл дүр. Энэ дөрөв аваад дөрөвсөө. Энэ бол үн бол хоёртой. Ингиж гой зоо гэдэг бас хуу байд юм байж ээ хамбогд суманд. Орог бууз хоошор. За үн бол болохоор хамраа бол дуртай. Энэ энэ уус. Ой уус алдаа. Уус алдгаа. Та ямар олон дуртай вэ? Энд жихаа.
Seven. Good. Roger. Банштай сай. Оо, зөв юм аа, зөвтэй юм даа. Хасан зэрэг. Хм, хэлээмш. Юу нэ, эцнийг нь таа орлон хэл нэм. Зүг тай. Яах вэ? Бүр зурга, яаж чад зурга биш, юус алчих. Юу гол шингээх үү? Өвдний ресторан явах чийг хурдан шингэдэг гэсэн. Тэ? Тим нарийн ингээм хурдан шингэдэг гэж байгаа шүү. За хоёр дүм ээ. Хоёр өөр юм уу? Хоёр өөр. Энэ ногоо ээддэг, би ногоо ээддэг. Тэгээ манай. Манай тийч ч одоо гал ресторанны тогооцод хоол хийгээд нэг орог их гоё өнгөрөөсөө. Тэгээ манай үйл ажиллагаа хамбаг сумд явуулдаг бас хамгийн номер нэг тансаг гоё гал ресторан нэгдсэн. Нэгдсэн байгаа. Үнэхээр зорж бид нар бас баярлал болон гэр бүлэрийн оронд хаяада үйлчлүүлдэгэ. Үнэхээр гоё юм. Найрцаг хамт олон гоё дизайн, тэгээ үзэсгэлэнтэй гоё ресторан барьж бас сумыгаа бас чимж олон түмэнд үйлчлүүлж байгаа гал ресторандаа бас баярлалаа. Нэг ороогоос гал ресторанны тогооч маань ирээд хоол хийгээд бидэнтэй хамт нэг ороог өнгөрөөсөн гоё эсэн. А гэр бүлийн хамт тогоочийн гоё гарын хоол ицээ. Тогооч нь ирээд зоог ирсэн. Хотелийн зоог нэвтрүүлэхдээ бас баярлалаа. Яг гахааг нь гоё таалагдсан. Төвсн аймаг гоё. Тэгээд ногоо аймаг гоёсан. Хаяр спортоор хичээлж гин үү? Би ангийнханаас баг нэгт ордог. Тэгтээ чэж яг би амьсгалаа буруу аваад чэж мань өгдөө. Тэгээд би дандаа сүлд ордог. Би нэмэр хичээл дээр юу? Аа. Тоо шүлэг. Яг баг багшийн шүлэг байж магадгүй л дээ. Гоё шүү дээ. Одоо төгөллийг зүзээр телевизээр багш нь харна, ангийнх нь харна, сургуулийнх нь үзэж. Тэгэхээр багштай гоё ангийнхандаа мэд үргээд тэгээ шүлэг уншчих. Тэгээд ихтэй ангийнх ангид хаяд ингэдэх байхгүй. За. Нэг гоё юм эсвэл нэг зүйл дээр оролцоход ингэс юм уу, тэгс юм уу гэе бүр надаа гэвүрээ. Ялангуяа манай айна шиг нэртэй охин байдаг байхгүй. За. Тэр нэм амин айна гэдэг. Тэр хари за. Яа гэжлэх юм. Манай айна амина гэдэг. Харин манай ингэдэг амина гэдэг охин байдаг. Тэр бүр амар сонин зөө. Одоо дуу шүлгээ зориулсаар юм тий. За. За. Гэрэлт эрдэмийн гигэн оюуны тэнгис гэрээс дуудсан хөдөж гараас хөдлсөн замж багаш гэж дуудхад ардын үрсийн оюун төмөн цэсгэл дэлгэрнэ. Багаш гэж нэрлэхэд алга зүрхний гүнд төгөлдөр баяр өрөглөн Түмэн багшийн бомж шимнэ түүх торныхоо булган бүр тэгэн чих Шанди штэ. Шандэн. Махие бомын шинэр төгөн хөвжлийг болон бүр дэлгэрнэ. За ууган жаргалынхаа гарын хоол итгэндэ. Байц хийсэн юм тий. А байц хийц юм уу? Тэгээ гоо зөөлрөө харагдаж байна. Говийн мах гоо амттай тий. Ер нь яг говийн мах мэдээж идж байгаа та нуудад дээр заг гэл эн чин урамлаас ажилтгаад ер нь яг тэр та нарын бас нэг амт нь эндэ очрно байгаа гэд бас уугнагаар хэлүүлэн байна шүү дээ. Ягаад юм бэ? Амттай байдгийг. Говийн мах сайнас надад бич. Та нэгсэн. Та хүмүүс урамлаас аюул шин тий. Аха. Их тасархаа урагдаг хэрнийг шин хийжэлтэй гэдэг бол бидний хүмүүс өөр өөр юм шүү. Аа за за. Мхм. Говийн мах гоё амттай гэж ярьдаг шүү дээ тий. Я. За өнөгч идэж гээ. Янцтай байна уу? Янцын гоё. Хүү. Хмм. Ямар гоё юм бэ? Яа замтлж юм? Энэ хайрт өгөө. Чанаач маш гоё хаал идэм байна. Үний юм байна. Маш гоё. Яаж амтлсан бэ? Зүгээр л өөр өөр төрөнд жигнээд бараг юм хорхогч юм шиг тий. Тий, хорхогч шиг л хийчихсэн шүү.
Тэгээд бүр хамтлагаа нь ямар гоё юм бэ? Байцаа гээд гоё зөөлрүүлсэн юм даа. Байцаа гээд. Хүмүүс гурлаа дээр нь тавиал. Гоёд ч хүмүүстэй за жимбиг бол угаасаа алдартай. Өөр ямар ямар хоол ер нь зочтой байж хөө. Яд чаддгүй нэг. Оо наа чи. Юу? Баштай цай хийж өгдөө шүү дээ. Баян цай. Унд гэдэг. Баштай цай. Тий, унд хийж өгдөө шүү дээ. Унд бас нэр хөтлөр болгон бас яваад гомын унд орцгүй. Замд өстө гоё юм аа. Энэ хэрэг нь махнаас өгч. Чимби. Ээжийн холноос идтээ. Ээжийн хаа гоёсан жимби. За хотелийн зоог нэвтрүүлгийн хамт олонд баярлаа. Манай ресторанын нэвтрүүлэгт оролцуулсан баярлалаа. Тэгээд гоё хоолоор дээсэн уугнаада баярлалаа. Нутгийн жимби гэдэг хоолоор. Баярлалаа. Сайхан айлэр зочлоосонд бас баярлалаа. Баярлалаа. Манай ресторанын хамт олон маш их баярлалаа. Амттай сайхан зоог, амттай гоё хотел ийж гүсэнд маш их баярлалаа. Гоё үйлчлэгээтэй, тав тухтай орчинтой маш гоё ресторанийг одоо үйл ажиллагааг хамт олноороо мундаг авчилж байгаа юм байна. Баярлалаа танаа хамт олон. За уунаа яхаа зүгээс. За хотел нэвтрүүлэг бол манай зочилж хоол ийж гүсэн тагаач таас баярлалаа. Хүүхдүүдтэйгээ хамт гоё төрсөлтэй бас тийм гэртээ хаал гэртээ ресторанны зоог бариад тийм. Ресторанны зоог бариад хүүхдэд өгдөө шиг. Тэ. Ширээ маш гоё бай, тэ? Нэг орой. Амстай яваал. Амстай. Тэ. Тэ. Энэ хоолыг хийж өгсөн тагаарчтай баярлаа. Аймаг гоё хоол юм. Тэгээд энэ шейк юм аймаг гоё. Тэгээд энэ хоолыг хийсэн тагаарчтай баярлаа. За баярлалаа. За бүгд нэг галтчих уу. Баярлалаа, баярлалаа, талархлаа. За нөгөө хот тол зоогийнхын тагаар яваад айлд очив. Ресторанын хоолыг сонирхуулаад тэр гэрийн нөхцөлд хийж үзээд тэр нөгөө ресторанын галт гооч нь арай өөр нөхцөлд хийдэж штэ нөгөө грил мөрийл ашиглана. Тэрийг нөгөө нэг юу яс. Гэрийн нөхцөл газэн плэтхэн дээр хийж үзсэн. Тэгээд нөгөө зарим трал байхгүй нөгөө юу байхгүй авчаар авчаар авахгүй жоохон усар мусараар усаж мусаал хийлээ шүү дээ. Тэгээд зүг болсон. Тэгээд айлын хүмүүстэй баяртай хөөрх гоё байна л гэсэн шүү дээ. Гэрийн эзэгтэй нь бас гоё жимби хийгээд нөгөө хам багтын нэг брэнд хоолч нь жимби байж шүү дээ. Тэрийгэр бас бидний дайлсан намайг их гоё хоол хийдэг эзэгтэй байлээ. За ингээ хотелийн зог нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Өмнө говь аймгийн хам богд сумаас нэвтрүүлгээ та бүхэндээ хүргэлээ. Та нартаа аз жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүхний хүсэн ирөөё. За ингээ нэвтрүүлгээ хамтдаа өндөрлөе. Баярлалаа. Баярлалаа. Зя.